Эрхэм найзуудаа халуун мэнд хүргэе. Монгол улсын Булган аймгаас дүүрэн жаргал миний бие мэдчилж байна. Монголын ард түмэн та бүхэнд Буддагийн хэмжээшгүй хайр эзлийг өрөөж байна. Өнөөдрийн ариун буддизмын Типитакагаас Итивутака гурсан бүлгүүр сургаалын 2 дугаар хэсгээр хамтдаа буддизмын гүн бэлэг ухааныг судалцгаая. Будда, Гаутама Будда буюу Шакьямуни Будда нь эртний Индигийн агуу сүнслэг их багш байсан билээ. Манай эртний өмнөх 5 дугаар зуунд Сиддхарта Гаутама ханхүү болон мэндэлсэн. Тэрээр улс орны химжээшгүй их ил баялагийг аяндаа өвлөн авах байсан. Гэвч нэгэн өдөр ханхүү сүнслэг мэдлэгийг ирж хайхаар хааны ордыг орхижээ. Олон жил бясалган ирж хайсны эцэст Будда бодь модны дор агуу гэрэл хүрсэн байна. Улмаар тэр бусад төрөлтнүүдэд өвч төрхийн хүрнээс чөлөөлөгдөх аргыг зааж дадал бясалгалын буян хишгээ хуваалцаж байв. ертөнцийн үний талаарх Буддагийн сүнслэг ном сургаалын баялаг эрдний санг гүн бэлэг ухаан энэрл нэгүүлслэр нь өнөө хүртэл дээдлсээр ирсэн билээ. Итивутака гэдэг нь пали хэлээр тэгч хилсэнчлэн гэсэн утгатай ба энэ буддийн шашны судар бөгөөд Буддагийн лекцийн цуглуулга юм. Уг сударт Буддагийн 112 богн сургаал байдаг ба тус бүрдээ үргэлжилсэн сургаалтай ба араас нь шүлгэлсэн хэсэгтэй. Шүлгэлсэн хэсэг нь үргэлжилсэн сургаалын тайлбар нь эсвэл нэмэлт сургаал байх боломжтой ба үүнийг буддийн шашны хамгийн анхны сутруудын нэг хэмээн үздэг юм. Өнөөдөр бид Буддагийн мэрэгэн сургаал ариун Типитака, Итивутака гурван бүлгүүд айлдварын хэсгээс төлөвлөх болно. Энэ үгийг эзэн айлдсан билээ. Бигшүү нар минь, хуврав нар минь. Эдгээр гурван хүн хорвоод гарч ирэхдээ олон хүмүүсийн сайн сайхны төлөө, олон хүмүүсийн аж жаргалын төлөө хорвоо дэлхийг гих энэрлэр хүн болоод дагинсийн сайн сайхан аж жаргалын төлөө ирдэг. Энэ гурав хэмбэ. Энэ бол бигшүү нар минь, хуврав нар минь. Хорвоод гарч ирсэн Татагата Будда билээ. Архад төгс гэгэрсэн нэгэн төгс мэдлэг жолоодлогыг атгасан бишрэм нэгэн хорвоог мэдгч эвлэрэлт хүмүүсийг дагуулагч хосгүй өдөрдөгч дагинс ба хүмүүсийн багш гэгэрсэн нэгэн эзэн билээ. Тэрээр дарма үн сургаалыг эхэндээ ч сайн дундаа ч сайн төсгөлд нь ч сайнаар зөв үг агуулгатайгаар зааж тэрээр ариун амьдралыг төгс ариунаар нь бүрэн дадуулдаг. Бигшүү нар минь, хувраг нар минь, энэ бол хорвоод хамаг хүмүүсийн сайн сайхны төлөө, хамаг хүмүүсийн аж жаргалын төлөө, хорвоог инэрсэн сэтгэлээр дагинс болоод хүмүүсийн сайн сайхан аж жаргалын тусын тулд хурч ирсэн анхдагч нэгэн билээ. Дараагийнх нь бигшүү нар минь, хувраг нар минь, тэр багшийн шэ болох архад бүх хар толгон нүгүй болсон цэвэр ариун амьдралыг дадуулсан. Хийх ёстой зүйлээ хийж, ачаа дарамтаасаа салж, зорилгодоо хүрч, оршихуйн чөдөр тушаа гэвдэж, эцсийн мэдлэгээр бүрэн чөлөөлөгдсөн нэгэн. Тэр дарма үн сургаалыг зааж, мөн цэвэр ариун амьдралыг төгс ариунаар бүрэн дадуулдаг. Бигшүү нар минь, хувраг нар минь, энэ бол хүн төрлөختөн ба дагинсийн сайн сайхан аж жаргалын төлөө гарч ирсэн хоёр дахь хүн билээ. Дараагийнх нь Бигшүү нар минь, хувраг нар минь, тэр багшийн шав сургаалыг дагагч сурагч, хийх сурч ариун жирмийг сахигч нэгэн. Тэр дарма үн сургаалыг зааж, мөн цэвэр ариун амьдралыг төгс ариунаар бүрэн дадуулдаг. Бигшүү нар минь, хувраг нар минь, энэ хорвоод хүн төрлөختөн дагинсийн сайн сайхны төлөө, аж жаргалын төлөө хорвоод ирдэг гурдах хүн энэ юм. Бигшүү нар минь, хувраг нар минь, энэ хорвоод гурван хүн хамаг амьтны тусын тулд хамаг амьтны аж жаргалын төлөө хорвоог инэрсэн сэтгэлээр хүн төрлөختөн дагинсийн сайн сайхан аж жаргал тусын тулд гарч ирдэг. Багш агуу гэгэнтэн дэлхийд нэгдүгээр хин. Түүний дараа амгалан байж
өөрийгөө удирдах нь төгөлдөрдсөн шав. Гуравдах нь ихийг сурч, зам мөрөөр замнагч, ариун журамтай маш их суралцсан нэгэн. Эдгээр гурав дагнас хийгээд хүмүүсийн дунд тэргүүлнэ. Дарма үн сургаалыг номлогч, гэрэлтүүлэгчд. Өхөшгүй мөнхийн хаалгыг нээж олон хүмүүсийг хараат байдлаас чөлөөлдөг. Бүхнээс дээд удирдагчийн сайтар заасан замаар замнаж, сүр жавхлантны зааварчлагыг чин сэтгэлээр дагагч бүхэн энэ төрөлдөө зовлон төгсгөл болгодог. Энэ үгийг эзэн альцжээ. Бигшүү нар минь, хувраг нар минь, гурван янзын дээдийн сүсэг бишрэлт байдаг. Эдгээр гурван юу вэ? Хөлгүй, хоёр хөлтэй, дөрвөн хөлтэй, хэлбэртэй ба хэлбэргүй хүлээн авдаг. Хүлээн авдаггүй эсвэл хүлээн авдагч биш, хүлээн авдаггүй ч биш. Тэдний хувьд татагата, будаан, оройн дэд, архад төгс гэгэрсэн нэгэн гэж тооцогддог. Буддаас сүсгтэй нэгэн оройн дэдэд сүсэг бишрэлтэй байх ба оройн дэдэд сүсэглэхийн үр жимс нь бүхний дээд байх болно. Бүрэлдсэн ба бүрэлдээгүй ямар ч байдлын дор эдгээр огоорлоос хамгийн дээд нь бардам зангаа дарж шунлаа орхиж хамаарласаа салж үхэж төрөх хүртнээс ангижирч хүслээ эцэслэж хүлээсгүй байж таслан зогсоож ниббанад мөнхийн жаргалд орших билээ. Огоорлын дармаад үнний сургаалд сүсэг бишрэлтэй хүмүүс оройн дэдэд сүсэг бишрэлтэй байх ба оройн дэдэд сүсгтэй хүмүүсийн үр дүн хамгийн агуу байх болно. Ямар ч нийгэм бүлэг байсан бигшүү нар минь, хувраг нар минь, татагатагийн шав нарын сангаан хамгийн дэд энэ дөрвөн хос 8 хүний чуулган байх болно. Энэ санга хуврагын чуулган. Эзний шав нар бэлгэсэлт авах хэрэгтэй, хүндлүүлэх хэрэгтэй, өргөл барьц хүртэх хэрэгтэй, ёслол хүндэтгэл хүртэх хэрэгтэй. Дэлхий дээрх буйны хосгүй талбар билээ. Санга хургийн чуулганд сүсэн бишрэгч нэгэн оройн дэдэд сүсэг бишрэлтэй байх ба оройн дэдэд сүслэгч тэдний бишрэлийн үр жимс хамгийн дээд байх юм. Бигшүү нар минь, хураг нар минь, эдгээр нь хамгийн дээд гурван төрлийн сүсэг бишрэл билээ. Хамгийн агуу дарма үн сургаалыг мэддэг нэгэн сүсэг бишрэлтэй нэгэнд энэ хамгийн дээд нь юм. Буддад хамгийн дээд сүсэг бишрэлтэй нэгэн харьцуулшгүй өргөл барьцыг хүртэх эрхтэй. Дармад үн сургаалд хамгийн ихээр сүсэг бишрэлтэй нэгэн хүлээсгүй байхын амгалан адислал дүүрэн. Санга хургийн чуулгад хамгийн дээдэр сүсэг бишрэлтэй нэгний буйн цаглашгүй билээ. Оройн дээд тэдэнд бэлэг өгөөс дээдийн дээд буйныг хураадаг. Тэдний амьдрал гоо сайхан, нэр хүнд, алдар суу, ад жаргал, хүч чадан бүхнээс дээд. Хамгийн дээд дарма үн сургаалыг дадуулагч нэгэнд өргөл өгөгч ухаалаг нэгэн дагн болно уу, хүн болно уу хамаагүй дээдийн дээд дэвшилдэ баясан таашаадаг. Өнөөдрийн ариун буддизмын Типитакагаас Итивутака урвсан бүлгүүд нэвтрүүлгийг 1-р хэсгийг мэрэгэн сургаалаар хүлээн авч үзсэнд баярлалаа.